Тэгэхээр маргааш олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын өдөр тохиож байгаа. 1857 оны 3-р сарын 8-ны өдөр бол Нью-Йорк хотноо эмэгтэйчүүд өөрсдийн нийгмийн хариуцлагыг сайжруулах, за мөн ажлын нөхцөлөө сайжруулах зорилгоор энэхүү өдрийг анх одоо тэмдэглэж байсан гэж түүхэнд бичигдсэн байдаг. Тэгэхээр энэхүү харагдаж байгаа 12-р цэцэрлэгт бол маш олон бүсгүйчүүд олон одоо ээж аваа хүүхдүүдийг асран хамгаалж ажиллаж хүмүүж ажилладаг байгаа. Тэгэхээр энэ эмэгтэйчүүдийг баярлуулахар манай редакцт бол энэхүү цэцэрлэгт ажилладаг 3 одоо манайч ах нар маань хамт юм аа. Ингээд бүсгүйчүүдэд орч баярлуулъя гэж бодож чинь одоо яг юу хийж байгааг мэдэхгүй байна. Гэхдээ шууд орцгоё. Бүсгүйчүүд артын үрсийн багш би. За тэгээд 12 дугаар цэцэрлэгт ажилладаг одоо эдгээр хүмүүс маань ажлынхаа бүсгүйчүүдийг баярлуулахаар бидний хандсан байгаа. Тэгээд энэ санаачлагыг хэн гаргав? Тэгээд мэдээж одоо олон бүсгүйчүүдтэй ажилладаг хүмүүсийн сэтгэлийг ихлэ сонсгий гэж бодож байна. Манай байгууллагын бид гур эрхтэй болохоор бид ажилласан. Тэгээд бүгдтэй ээжүүдтэй. За хэрэг юм. Энэ манай байгууллагч юм. Гаутта дэрийн үйлдэл ажиллагаа. Бид өдөр шинэ байгууллага шинэ ажилчтай. Би одоо дайчдаг сарлаж байна. Гаутта дэрийн. Бүсгүйчүүдтэй мэдээж одоо баярын мэнд төрөх болох гэж харж байгаа татмын ажлын хэрэг. За орцгоё. За. Яг одоо бол бүсгүйчүүд маань мэдээгүй байж байгаа. Энэ олон сайхан ээж нар багш нарыг баярлуулах хүсэндээ баяртай байна. Хүүхдээ иний төрсөн гэсэн ийм сайхан газар ирлээ. Тя сайн байцгаана уу? За та бүхэнд цэцэгт мэдчилгээ ирсэн байна. Тэгэхээр маргааш олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын өдөр байгаа тийм ээ. Тэгэхээр эмэгтэйчүүд маань энэ өдөр бол өөрсдийн дуу хоолойг нийгэмд хүргэхээс гадна ажлын талбар дээрээ хэрхэн яаж ажиллах талаар анх бол одоо 1857 онд бүсгүйчүүд мөн гаргасан байдаг. Тэгээд энэ салбарт ажиллаж байгаа та бүхэн олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын мэндийг хүргэж байна. За тэгээд энэ одоо гинтийн одоо билгийг барья гэд танаа одоо байгууллагад ажилладаг 3 сайхан ах маань хандсан байгаа. Тэгээд энэ ахныгаа бас өрөөд орж ирээд цэцэг мэдлэгээ тарах баха гэж бодчихлаа. За тэгээд та бүр маань мэдлэгээ ингээд хуваад өчих те. Энэ өдөр олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдөр тохиож байгаа юм байна. Тэ. Энд манай байгууллага байгуулагдтаа утааг үлдээ. Тэгээд халуун уурын цалтаа сайхан хамт олон болоод бүрдсэн байна те. Тэгээд эмэгтэйчүүдтэй зориулаад алтар юу? Алтраа бүтсэн үрсийн их мөн ач холбогч нар болж байгаа эмэгтэйчүүдтэй олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргэе гэж. Ингээд өчигд зөвхөн баглаа. За. Цэцэг мэдчилгээ. Цэцэг мэдчилгээ явуулсан юм аа. За, цэцгүүдээ тараагаад өгч. Бүсгүйчүү анраам тэтгэх юмш минь ээ. Хэрхтээ орохдоня гээгээ таахаа. Гээд юм буэндэня хорвоойран шүний мото гэрдэний мэ шүдрин ябан өнгө тайсан бүсгүйчүү уран гартай үлчин билээ бүсгүйчүү Улсад цуудтай сайн чим билээ. Би энэ 12 дугаар цэцэрлэгийн төслөө хоош гоо цэцэг гэдэг. Тэгээ би энэ 3 манаач ингэж орж ирнэ гэж өстө бодоагүй. Айгүй гоё байна. Сэтгэл айгүй гоё өндөр байна. Өстө гоё талархаж байна. Айгүй гоё байна. Өстө гоё.
гурван залуудаа хандаж ахнартаа хандаж юу? Аа, гурван залуудаа хандаж одоо өсвөчдөө өршөө их баярлуулж аваарэ гэж те. Өөрсдийнх нь ажил үйлс нь улам өндөрт байх болтугай гэж хүсэ. 3 сарын 18-нд явах уу? Аа, буцаагаад бүр гоё баярлуулж штэ. Тий. Аа, энэ үйл ажиллагаа 3 манаач маань 3 ханху маа надад санал болгосон. Тэгээд би бас та бүхэнтэйгээ хамтарч энэ одоо өнөөдрийн энэ төр сюрпризийг одоо нэгэн одоо дүрийн гişүүнт одоо хамтарч тоглосон. Тэгээд ийм сюрпризийг аса хүргэж хамтарч ажилласан 3 манаач та маш их баярлалаа. Тэгээд энэ цэцэрлэгийн ерөөсөл эдэн нь энэ 3 хүн. Аа, ийм олон эгзэгтэйтэй, ийм гурван олон сайхан ханхүүтэйтэй би маш их бахархалтай, бахархаж байна. Тэгээ манай хамт олон бол нэгэн зоригтой, нэгэн зүтгэлтэй. Ийм одоо үзгэлтэнтэй бүсгүүчүүдээр маш их баярддаг. Тэгээд энэ завшааныг тохиолдуулад энэ 12 дугаар цэцэрлэгийнхээ нийт ийм үзгэлэн сайхан ээжүүдтэй, эмэгтэйчүүдтэй олон улсын баярын гал олон мэндийг хүргье. Сайхан баярлалаа. За, тэгээд манай дахин нэг одоо энэ 12 дугаар цэцэрлэгт хүмүүжж байгаа Алтрай бицхэн хөөрхөн охтууд та тэдний хөөрхөн үзгэлэнд ээж нартаа мөн олон улсын эмэгтэйчүүдийн гал олон баярын мэндийг хүргэе. Та нарт аж жаргал, энэтхөр тий сайхан бүхний дээдийн хүсэн ёо. За, маш их баярлалаа. Нэгэн дугаараа ёо. Дуулах хэлгүү тийм ээ. Энд чинь гिचээ. Мэндийн үүтэй. За. Мэндин ариун сэтгэлээрээ нарны хорвоог баясуулсаа сарны мөнгөн туяа нэлсраад цайны өрөөдөө үрлээ өргсөө орч донги сайхан хүүхнүүд ээжийн ээжийн ээжүүд Нэрлийн алган дээрэ амьдрал жаргалыг тэнцүүлсэн хүсэл хайрын хүндэл хүдэж мөн төрлөгтийг эгэлгэн дээр тэмцээ